Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Тэр энд байна уу? Та нар мэдэж байгаа. Тэгвэл чи тэрнийг дуудаж чадах уу? Бид ярилцмаар байна. Өнөөдрийн хичээл дууссан, залуус аа. Эсвэл та нар дараагийн хичээлд бүртгүүлэх гээгүй шүү дээ. Юу гэж, Френч? Би чамд дуртай. Тийм үү? Гэхдээ чи ингэж бизнес хийж чадахгүй. Чадна. Чиний хуучны хичээл заах арга өдөр бүрээр хоцрогдож байхад манай сургуулиуд өргөжин тэлж байна. Өө, тийм үү? Яагаад тэр билээ? Учир нь чи хар бүсийг нэг центийн чихэр шиг тарааж байгаа болохоор уу? Хөөе. Чи өөрийнхөө хүндээ метрээ цааш нь тавь гэж хэлж болно шүү. Энэ бол зөвхөн цаг хугацааны асуудал, Френч. Надад одоо мөнгө байна. Би чиний зээлийн мянган доллараар чи зээлээ төлж дараа 7 хоногт миний санал 7000. Тэрний дараа 7 хоногт 5000. Чи энэ бүх зүйл яаж дуусахыг мэдэж байна уу? Миний матрасан дээр битгий гуталтайгаа яваад байгаарай. Амьдралдаа ганц удаа миний матрасан дээрээс гутлаа зайлуул. Эсвэл юу гэж? Тэгвэл хуучны аргаар л асуудлыг шийднэ дээ. Тех үү? Чи бид хоёр энэ матрасан дээр жоохон бүжиглэе. Хэн дээрээ гарахыг үзье. Чи хэрвээ ялвал би өнөөдөр нүүе. Гэхдээ би ялвал та гурав эндээс зайлна. Тэгээд дахиад хэзээ ч энд ирэхгүй шүү. Чи надтай үзмээр байна уу? Би та гуравтай гурвуулантай нь үзнэ, новшнууд аа. Яг л кунг фу кино шиг үү? Тийм ээ, яг зөв багш. Яг л хараал идсэн кунг фу кино шиг. Алив наашир. За, яах вэ? Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Зүгээр хамран дээрээ мөс тавь. Тэгээ зүгээр болно. Гарахдаа хаалгаа хаагаарай, залуус аа. Чиний арын өшиглөлт үнэхээр хайнга, Френч. Тийм ээ, мэдээж тийм байсан. Чи ч нэг үзүүлээд өгсөн шүү, Френч. Зүгээр тэр новшнууд эргэж ирж энэ газрыг нураахгүй байгаасай гэж найдаж байна. Миний даатгал дуусчихсан. Чи ч асуудалд орж тийм ээ, тэгж хэлж болно. Чи өөрийнхөө залуутай яриагүй юу, Алекс? Надад үнэхээр мөнгө хэрэгтэй байна л даа. Чи бол чанга залуу. Чи бас сайн залуу. Залуус юу хийснийг харсан биз дээ. Френч, чи зүгээр зээл дээр гарын үсэг зуурсан бол аль үлдээ 10,000 төлөө юу? Би 10,000-аар яах юм бэ? Би банкнд эхлээд буцааж төлнө. Тэгээд машин авах хэрэг гарна. Тэгээд түрээсээ төлнө. Тэгээд юу гэж. Энэ бол миний жим. Би энэ газрыг өөрөө байгуулсан. Би тэр ханыг өөрөө зассан. Би матраснуудыг тайрсан. Би тиймэрхүү хөгийн новшнууд орж ирэхэд нь зархад хайран хэтэрхий их ажилласан шүү дээ. Аль вэ залуу минь, надад чиний тусламж хэрэгтэй байна. Би энэ газраа зарахгүй. Френч. Хүмүүс байнга ингэж хэлдэг чи яг хэлсэндээ байдаг нь ховор. Би өмнөөсөө хэлж байна. Би бэлэн байна. Иймэрхүү ажил хэзээ ч хүнийг дээр амьдрал руу хөдөлдөггүй юм. Мөнгө сайхан ч үнэтэй болдог шүү дээ. Чи шаардлага тавьж байгаа. Би чиний найз, чамайг ийм зүйл рүү уруу татмааргүй байна, Френч. Би том залуу Алекс. Би өөрөө өөрийгөө харж хандаж чадна. Чи өөрөө л ингэж хэлсэн шүү. Энэ бүхэн над дээр биш. Чи өөрийгөө Томид зарах хэрэгтэй болно. Томи гэнэ. Тийм ээ, Томи. Энэ тэрний ажил. Томиг нь зөвшөөрөөгүй ямар ч хүн тэрний төлөө ажилладаггүй. Би танилцуулга хийнэ. Гэхдээ чи ажлаа хийж чадна гэж тэрнийг ядах л хэрэгтэй болно доо. Баярлалаа, Алекс. Надад битгий талархаа, Френч. Энэ тийм төрлийн ажил биш. Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Чамайг байгааг мэдэж байна, Френч. Чамайг аваарын гарцаар орохыг сонссон шүү. 3 сар хоцорч байж штэ. Би хөгийн новшнуудыг дуудаж оруулахад ойрхон байна шүү. Жим ойрдоо жоох асуудалтай байна залуу минь. Гэхдээ орлого нэмэгдэнэ гэж найдаж байна. Хэн хамаатай юм? Зүгээр мөнгө өгөөч. За яах вэ те? Зүгээр нэг 7 хоног өгчих л дээ. За юу? Нэг 7 хоног. Магадгүй чи тэр хугацаанд энэ новшийн газрынхаа хогийн бункерийг янзлах байх. Зүгээр хараал эцэст түрээсээ төл. Азгүй амьтан. Яаж хөдөлж байгаагаа хар, битгий өөрөөрэй, чамайг сул дорой болгоно. А яархан ярьж, яриагаа бусдад сонсго. Жинхэнэ хүчээр бусад руу хар. Марзан хөдөлгөөнүүд хийдэггүй, бас хайнга байж болохгүй. Товчхон доо. Тэгээд хамгийн чухал нь нүд рүү нь харж болохгүй. Яагаад тэр вэ? Учир нь тэр бол чиний давуу тал. Тэрийг зодмоор байгаа үедээ л хий. Битгий нэр хүнд олох гэж хичээ. Тэрийг надад даатга. Надад ажилладаг хуульчдын баг бий чамд байхгүй. Тэдэнд зүгээр Томигийн мөнгийг хураах гэж ирлээ гэж хэл. Миний нэр байхад л болно. Чи өөрийгөө харж хандаж чадах уу? Чадна. Чи миний мөнгийг цуглуулж чадах бол яри. Тийм ээ, би өөрийгөө харж хандаж чадна. Би хааны албанд 15 жил шүхэрчин байсан. Би гал болон шуугаант хэрэгүүдийг үзсэн. Тиймээс тийм ээ, би чадна. Итгэлтэй байна уу? Чиний явах зам бас тогших хаалганууд бол хааны албанаас ч илүү аймаар шүү. Сонсооч ноён Ковалски. Надад энэ ажил үнэхээр хэрэгтэй байна. Тиймээс миний талаар санаа зоволтгүй. Би ухаан орсноос хойш зодоон хийсээр байна. Хэрэгтэй бол би хэдэн яс хугалахад бэлэн. Хэлсэндээ хүрнэ шүү. Надад олсон мөнгөө хуваахад дургүйцэхгүй нэг залуу байгаа. Тэрэнд энэ амралтаар дүүрэн ажил байгаа. Тиймээс чамд суралцахад сайн цавшаан болно. Тэр хөгшин ясчин байж болно. Гэхдээ тэр миний хамгийн шилдэг нь. Сайхан сонсогдож байна. Тэгвэл явж өөртөө сайхан хослол ав. Намайг төлөөлөхөд мэргэжлийн харагдах хэрэгтэй шүү. Новшигч. За, орж болно. Авшигч. Тийм ээ, чи дасна даа. Би бол шүү. Френч. Чи Франц сонсогдохгүй байна. Би Франц биш ээ. Томми чамд намайг төлөөлөх хослолын талаар лекц орж дээ. Тэр тэгсэн шүү. Чамд мөнгөний жагсаалт байна уу? Бурхан минь, Томми ч мөнгө яг яс авах дуртай юм даа, тийм ээ? За, болж байна. Надад хэл дээ, чи ийм ажил хийж байсан үү? Үгүй ээ, залуу. Миний анхны өдөр. Гайхалтай юм аа, тийм ээ? Би чамтай шударга бай. Мөнгө хийх тийм ч амар зам биш мэдэх үү. Мөнгө үнэхээр хүнд аргаар л олно доо. Зүгээр дээ. Би хөдөлмөрч залуу. Надад хөдөлмөрч хүн хэрэггүй. Надад зоригтой, хурдан цогтгол хүн хэрэгтэй. Тэгэхээр аз болж надад аль аль нь байгаа. Тийм гэж үү? Тийм ээ. Яагаад? Чи жимд явдаг юм? Сонс өгшөө. Би өөрийгөө аваад явж чадна за. Тийм ээ, санаа зоволтгүй. Би чиний ярыг даана. Тэрийгээ шатаа. Эсвэл бидний харилцаа удахгүй шүү. Сонс. Би кофе уумаар байна. Чи жолоод миний толгой эргээд байна. Чи өмнө ийм машин жолоодож байсан уу? Би ийм машин харж ч байгаагүй. Тэгвэл наад машинаа зогсох ёсоор нь хүндэтгэлтэй барь. Тэгээд над тус болоод хашлагнаас болгоомжтой. Өөр зүйл байна уу? Тэгээд замынхаа баруун талыг эгнээгээр яваарай. За, сайн байна. Өмнө наадахаа чинь сонсож байгаагүй юм байна шүү. Сайн уу? Хэр байна даа? Би эндээс хоёр аягыг аваад нэг аяга кофе авъя тийх үү? Тэрэлгүй яах вэ? Кофендоо сүү хийх үү? Тийм ээ, нэг нь Итали, харин нэг нь ванил. За, my French. Чамд ванилтайг авлаа. Юу гэж над хэрэггүй дээ. Би зүгээр. Чи идэх үү? Би зүгээр. За, ирлээ дээ. 2731 Ванивын гудамж. Үгүй, наадахаа байлгаж бай. Би өчигдөр шөнө шилэн дээр унтчихсан. Тэгээд хугалчихсан. Томми чамайг Британи гэж хэлээгүй дээ. Тийм ээ, би Британи. Гэхдээ санаа зоволтгүй. Би Америкт маш удаан амьдардаг. Сүүлдээ Магтаал гэж боддог болсон. Би магтаагүй шүү дээ. За, хэн байгаа билээ? Оливер Вальдштейн. Оли 17 500 долларын өртэй. Тэрний хажууд хэдийн тоо байна? 10 байна. 10 юу гэсэн үг? Хохирол учруулсан маягаар зодож анхааруулна. Биднээс өөр хүн өмнө нь ирсэн үү? Тооны хажууд байгаа нэр Серб гэнэ. Серб бол хараал идсэн хоосон толгойт. Яасан? Сайн юм уу, муу юм уу? Аль нь ч биш. За, оръё. Албан ёсоор бид бол зуучлагчид, хүлээгчид биш. Гэхдээ заримдаа тэр шугам арилдаг юм. Хэрвээ тэрийг асуудалтай гэж үзвэл эндээс явна. Хэлэхэд амархан л даа. Хэн ч тэгж чадахгүй. Хэрвээ тэд зэвсгэлсэн байвал яах юм бэ? Үгүй л байх, цаасан дээр тэгж бичиж л байсан. Тэгвэл санаа зоволтгүй дээ, Дорис, зүгээр байх болно заа юу. Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Юу хийгээд байгаа юм бэ? Хаалга нь тогшооч дээ. За. Тэгээд яах вэ? Мэдэхгүй, Олиг гарч ирээд тоглох уу гэж асуудаг ч юм уу? Новш гэж Клайд. Амаатад хэн нэгэн хаалган дээр байна. Чимээгүй. Нэгэн Сью шиг харагдаж байна. Чи надаар тоглоод байна уу? Сью? Сью, Сью гэж хэн? Тэр эмэгтэй хэн? Эмэгтэй биш ээ. Дахиад догшдоо. Чи хангалттай чанга догшсонгүй. Зүгээр хаалган дээр очиод ямар ч хамаагүй новш юм хэл. Зүгээр тэднийг саатуул заа юу. Гуй. Цагдаа нар юм уу? Цагдаа нар байсан ч болоосой тэд нар том Томигийн хүмүүс. Буу юм уу? Үгүй ээ, Триста. Энэ бол гар буу. Чи хаанаас гар буу авсан? Том Томи гэж хэн? Чи зүгээр эндээ үлдээд хаалга тайлах хэрэгтэй. Би чамайг зүгээр хаалган дээр очиод тэднийг оруулж болохгүй заа юу. Явцгаая. Намайг битгий түлхээд ээ. Чи зүгээр дээ. Би чамд хэлсэн биз дээ. Сайн өөрхнөө. Бид Оливертэй уулзах гэж ирсэн. Тэр алга. Бид байгааг нь мэдэж байна. Тонилж үзнэ новшоо. Байшин андуурсан байна. Хойш. Хөгшөө хөгшөө хөгшөө. Алив яв. За над түлхүүрээ. Тэдний араас яв. Юу? Чи юу хийсэн юм бэ? Араас нь яваач дээ. Би чамтай тэнд түлхүүрээ өгөөч дээ. Шинкова түлхүүрээ. Бурхан минь гэж. Тэр над руу дөнгөж түрүүн буудсан. Чи тэгээ оногдсон уу? Үгүй. Тэгвэл яваач. Тэр над руу буудсангүй. Чи араас нь яв л даа. Хараал идмээр. Яв. Чи юм новш. Машинаас буу. Буугаач новшоо. Новш гэж. Новш гэж. Новш гэж. Нааш. Новш. Новш гэж. Сууч. Тэгэхээр цагдаа нар удахгүй ирнэ, Оливер. Чамайг тэдэнд юу гэж хэлэх талаар би санаа зовохгүй байна. Үгүй ээ. Чи бусдын мөнгөөр цагийг зугаатай өнгөрүүлсэн, Оли. Гэхдээ 17,500 долларын асуудал байсаар л байна. Тэрийгээ төл. Мэдэл эрхэм. Энийг анхааруулга гэж бод. Чи яаж байгаа вэ? Би толгойгоо цементэн дээр цохисон. Миний хөл намдаагүй. Магадгүй чи бүжгийн гутлаа гэртээ л орхих байж тэ Шинкова. Би хослолтой хамт авсан биз. Авах хэрэггүй л байж. Тэр шувууны царайг хаалгаар цохих үнэхээр хэрэгтэй байсан гэж юу? Үнэндээ тийм. Энийг ав. Дараагийнх руугаа явъя. Тэгэхээр бид өр цуглуулагч тийм үү? Бид юу ч авсангүй. Арав бол зүгээр л зодож анхааруулга өгнө. Ямар ч мөнгө авахгүй. Гэхдээ Томми тус бүрт нь 3 зүг өгнө. Тэгэхээр хөөе бид ирчлээ. Дараагийнх нь юу вэ? Harvey Small, Lancashire Boulevard. Чи Сүү Boulevard дээр явах ёстой. Алив. Програмд орооч дээ. Намайг уучлаарай. Уучлаарай. Би түрүүн буудулсан шокноосоо одоо болтол гарч чадаагүй байна. Иракт л болдог зүйлийг хотын захад болно гэж бодсонгүй. Базар чи тийм зүйлс харжээ тийм үү? Тийм ээ, би сэтгэлээ шархлуулж байсан. Үгүй тэгээд асуудал нь юу гэж? Чи хэрвээ зэвсэгтэй бол энэ дээр бичсэн байна гэж хэлсэн. Тийм ээ? Тэрийг санаж байна уу? Тэгвэл шуурхай мэдээ өгч. Тэд зэвсэгтэй байсан. Чи тэнд нэлээ их гомдолсон уу? За за ирлээ дээ. Харвигийн автомашин бас санхүү. Тийм ээ. Харви мөрийтэй тоглоомын асуудалтай. Тэр 100 мянган өртөө болохоор энэ 5 номер дээр 4000 доллар авна. Тэгэхээр тоо нь бага байх тусам илүү авахад хэцүү, бас их цалинтай юм уу? Тэгээд дээрэс нь Харви өөрийгөө ойрд тоглогч гэж бодоод байгаа. Өмнөд төвөөс хямдхан том биетэй залуус хөлсөлсөн. Тэр Томитой тоглосон. Томи тэрэнд таалагдаагүй. Тиймээс бид энэнээс 4000 доллар авна гэж байгаа юм. Сүүлчийн уулзалтанд галзуу Алекс бас Сербертэд сүүлийн авчаад зогтсон. Тэгээд Томи тэрийг яаж хүлээж авсан? Хэвийн л арга хэмжээ. Тэр мөнгөө нэмээд биднийг илгээсэн. Би зүгээр л та тайвшрах гэж оролдъё. Сүүлчийн ажил 10 байсан гэхдээ паркад зүгээр алхаж болох байтал би буудулсан, чи хоосон толгой би явж байгаа машинд чирэгдсэн. Одоо энэ бол 5. Гэхдээ чи надад сүүлчийн удаа галзуу Алекс бас серб нарт хэдэн аймар гарт нухуулчихад явсан гэж байна. Намайг уучлаарай. Би Шинков гэдгийг мэднэ л дээ. Гэхдээ Томми энэ дугаарлалтын системээ дахиж бодож үзэх хэрэгтэй байх. Ингэж л хэлмээр байна. Нэг удаагийн 10 бол өөр залуугийн тавтай адил. Тийм үү? Тийм ээ. Тийм. За тэгэхээр ийм байна. Тэгээд л та боллоо. Чиний ээлж. Өршөөгөөрэй. Бид Харвиг хайж байна. What can I do for you, gentlemen? Танд юугаар туслах вэ, ноёд оо? Чи Харви юу? Үгүй ээ. Тэгвэл биднийг Харвитай уулзуулах. Тэр завгүй байгаа. Би та нарт тусалж болохоор тийм асуудал байна уу? Сонс залуу минь зүгээр л биднийг Харви руу аваачихад тэгээд л болно. За юу? Жанет. Jeanette. Ноён Масси руу залга. Харви руу залгаж байгаа гэж найдъя да. Hey, Sue. Ой, Сью. За чи гараа шалгах цаг нь боллоо, Френч. It's just French. Зүгээр л Френч шүү дээ. Fuck me. Хараал гэж. Сонс сонс тэр хэдийг төлсөн би хоёр дахин нугалъя. Оо бурхан минь. Үгүй үгүй. Come on, give me your legs. Алив ээ? Над хөлөө өгөөд хараал ич хөлнүүдээ өргөөд. Чи миний хамрыг угалчлаа. Би чиний оронд байсан бол UB кино сайтын киног үзэж байна. Туслаарай. Чи ямар нэгэн зүйл хийх юм уу үгүй юм уу? Өршөөрэй би Харвиг харж байна. За юу? Чи зугтаж чадна гэж бодож байна уу? Амаа тат. Үгүй үгүй. Үгүй. Үгүй үгүй үгүй. Френч ямар нэгэн гэрч байхгүй. Та нар зүгээр л яваад өгч болно. Намайг зүгээр орхиод та нарын төгсөлтийн үйлчилгээ дээр лимузин хөлслөхөөс хойш гарсан хамгийн сайн санхүүгийн шийдвэрийг гаргах болно шүү. Сонс зүгээр Томид намайг энд байгаагүй гэж хэлчих. Та нарын хөлс хэд байсан ч хамаагүй би дөрөв дахин нугалж төлнө. Үнэндээ Харви чиний хөлс тийм чухал биш ээ. Тэр та нараар юу хийлгэнэ гэсэн юм? Чи мэдэхийг хүсэхгүй. Юу юм бэ? Нэг өвдөгний яс. Эсвэл хоёр. Үгүй ээ залуусаа үгүй ээ хэрэггүй би тэгээ хэл дээ. Би болох уу? Хэрэггүй. Би цагдаа дуудлаа. Жанет чи өөрөө Харви дээр очиж харсан дээр байх. Жанет цагдаа яах вэ? Надад хараал эцэн түргэн дуудах. Энэ зогсоорой. Яагаад жагсаалтан дээр байхгүй шүү дээ. Тайвшир Френч. Зүгээр гялс юм аваад. Новш гэж. Чи ямар новшоо хийж вэ? Чи юу хийж вэ? Би чамаас хашлагнаас мэдээтэй байгаарай гэж хэлсэн үү? Эхлээд хөгшин чи надаар л байнга жолоо бариулж байна шүү дээ. Чамайг хэтэрхий шэнди пив уусан новш шиг харагдуулаад байна. Хараал идсэн хадагтай Дейзиг хүргэж өгч байгаа юм шиг л жолоодоод л. Тэгээд чи намайг амьдралдаа хийж байгаагүй ажил дээр томилоод тэгээд сумнаас бултаад л амьдралдаа өмнө харж байгаагүй хэдэн аварга новшнуудтай хүртэл зодолдоод гэтэл одоо үдээс хойш болоогүй байдаг. Тиймээс энэ хараал идсэн завин дээр чинь хашлах ч тоохгүй байгааг минь өршөөгөөрэй. Чи уурлаж дуусах үгүй, би дуусаагүй байна. Учир нь чи намайг хараал идсэн хана руу шидэж байхад анзаарсан эсэхийг ч мэдэхгүй байна. Би тийм зүйл дээр эмэнзэглээд байдаггүй. Ялангуяа өөрөө зохицуулж дуусчхаад. Чи энэ ажилд сайн. Чамаар өөрийнхөө тансаг 1971 оны Коутивилийг жолоодуулсанд уучлаарай. Чамд эхний өдөр чинь үнэ цэнтэй мэт мэдрэмж өгөх дохио л гэж бодсон юм. Тийм байгаагүй бололт. Энэ янзын машин л да. Энэ амралтын өдрийг дууссаны дараа хэрвээ энэ амралтын өдрийг дуусгачихвал бид миний хашлагын талаар ярилцаж болно. Тийм биз? Тэгэхээр тэр 5 байсан тий? 5. Энгийн таваас илүү их зодоонт гэж тийм байх шүү гэж. Чамд нэг юм хэлье, Френчи, чамд нэг тийм зуршил байна гэж. Чи тэр залуусыг яг л аварга шиг дийллээ. Тэгээд чи өдөр болгон дасгал сургуульд хийх дуртай, тийм л тэрэндээ сайн. Хөгш. Үүндээ би талархаагүй. Жаахан тэгсэн л байх. Сайн байна. Би эргээд ирнэ. Wipe your face, you look like a vampire. Нүрээ арч яг цус сорог шиг харагдаж байна. Check this out. Энийг хар даа. Трейлер гэхэд хоёр элэр ордгийг мэднэ үсттэй. Энэ чи юу? Тийм үү? Новш гэж кинонд тоглосон юм. Тийм ээ. Новш гэж. Дэрвийн цөөхөн хэдэн хямдхан төсөвтэй кино, тийм үү? Тийм ээ. Наадах чинь тун дог юм аа гэж. Хөгийн новш шиг л харагдаж байна. Тийм ээ, гэхдээ би ядаж л зурагт хуудсан дээр байна. За юу. Яг чам шиг л харагдаж байна гэж. Тэд яасан юм? Чиний нүдний зургийг хайчлаад тэнд тавьсан юм уу? Би өлсөж байна. Явж юм идэх. Тэгээд нинжа юм биз дээ. Гордон Герб. Ямар новшийн нэр вэ? Зохиомол нэр л гэж найдъя та. Сайхан хөрш байна шүү. Тийм л угаасаа. Гордоны дугаар 2. 15 тэгээд үдээс хойш 2. Өнөөдөр завгүй өдөр байна даа, Френч. Гордо 40 мянган өртэй. Би талыг авахад болно, тийм үү? Бүр түр байзаарай. Харви 100 мянган өртэй байсан. Гэхдээ тэр юу билээ? 5. Энэ залуу 40 байж яагаад 2 байдаг юм? Томми үйлчлүүлэгч нь хэр их хүчирхийлэл хүсэж байгаагаас хамаарч дугаарладаг. Ямар ч шалтгаан энэ тэр байхгүй, Френч. Тиймээс шалтгаан олох гэж цагаа үрэх хэрэггүй. Гордо бол 2. Хайраад авна. Хайраад авах аа. Тийм ээ. Жаахан айлгаж байгаад мөнгө авна. Айлгаж байгаад мөнгө авна. Новшигч. Та хоёр юу хүсэв? Чамайг биш ээ, хадан зүгээ минь ойлгомжтой шүү дээ. Чи намайг юу гэсэн бэ? Том залуу гэхэд чи хараал идсэн хөөрхөн нүдтэй юм. Модель болж болох байж тээ. Та хоёр хууль өмнө үйлчлэхдээ буцаж очсон дээр шүү. Энийг сонслоо. Чи энэ залууг магад даа. Чи магтаалыг хүлээж авах хэрэгтэй өгш. Тэр барагтаа магтдаггүй. Над хийх ажил байна. Чи бүр хараал идсэн лааз ядах юмгүй өргөндөө. Чи том залуу. За тэр хоёр хоёр магтаал хэллээ. Чи ч амжилттай байна да залуу минь. Бан Жүди хоёр минь эндээс зайл. За бид хоёр буруу эхэлсэн юм. Би Сью, энэ бол Френч. Би Гордонтой уулзах гэж ирсэн юм. Тэр байхгүй. Хөөх, миний магтаал хангалтгүй байсан уу? Дээгүү минь чамайг хараал идэх хөгийн новш. Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Горди. Юу ч битгий хэл, Анжелика. Mr. Corp. Өглөөний мэнд ноён Керб, хадагтай Керб. Та хоёр намайг яагаад энд ирснийг мэдж байгаа байх. Үгүй. 40,000. 40 мянга. Оо тийм ээ. Тэгж л таараа. Чи тэрийг зохицуулаагүй юм уу? Гордон, мөн хөгийн өлөгч. Сью манай хаана байна? Энд ямар новшин болоод байна? Та нар өөрсдийгөө хэн гэж бодов хараал эцсийг хэдэн дэнэвэл дээрэмчид үү? Гэрт минь ирээд намайг сүрдүүлнэ гэнэ. Та нар намайг хэн болохыг мэдэх үү? Би том Томитай ажилладаг. Гордон, бид том Томид ажилладаг тэнэг новшоо. Тэгвэл ч өөр шүү. Та нар надад хэдийг төлөхийг хэл. Тэгээд бид маргааш өвдөөс хойш гэхэд бүгдийг өгчихсөн байх болно. Тэгэхгүй Гордо, чи манай залуу ноён Френчийг аваад мөнгө хадгалдаг газараа очиод хэдийг өгч чадахаар байна тэр бүгдийгээ өг. Тэгээд тэр мөнгөө тоолж явахдаа чамайг балбахгүй байгаасай л гэж найдъя. Хадагтай Керб, та надтай эндээ үлд. Тэгээ чи бидэнд туслахгүй юм бол бид энэ хадагтай дээр эхэлнэ дээ. Энэ чамд зүгээр онгор минь? Тэр чамд хүрэхгүй онгор минь. Гордо, би энийг маш удаан хийж байна. Би юу ч хамаагүй хэрэгтэй бол хийнэ шүү. Safe office доод давхарт байгаа. Анжелика. Чамайг хараал идэг Гордон. Тийм шүү, чамайг хараал идэг. Алив. Сонсооч, би орой очсноо мэдэж байна. Яаж ч чадсангүй. Би чи хойшлуулагч. Хоёр дахь анхааруулга ирэхгүй бол мөнгөө төлж чаддаггүй юм. Тийм болохоор энэ Анжеликаг үнэхээр уурлуулдаг. Тэр нь 40 мянган доллар Горди алив. Тийм ээ, тийм. Тэр чамд хувь өгнө тийм үү? Хангалтайг өгвөл ямар бол гэж тохиролцоо. Би чамайг алчихна шүү Горди. Би чамайг алчихна шүү. Надтай тохиролцоно гэж бодсоны хэрэггүй. Зүгээр мөнгөө өгөтөх. Чи хувин дээр ажиллана тийм үү? Сонс. Хоёулаа тохиролцож болно шүү дээ. 5000-ыг чамд, 5000-ыг Томид. Тэр чамд төлөх 500 доллар дээр нэмээд чи шинэ хосол авч болно шүү дээ. Бус, тийм үү? Need a refill? Дахиад хийх үү? Sure, why not? Тэгээ л дээ. You know, your man wasn't much Танай залуу чинь тийм ч их бие хамгаалагчгүй юм. Тийм ээ. Mono is my lover. Мано миний амраг. Not my bodyguard. Миний бие хамгаалагч биш. Одоо бас уу? Was he your gardener as well? Тэр бас чиний цэцэрлэгч байсан уу? No, that position's Үгүй still тэр open. ажил дээр хүн аваагүй л байна. I'm wondering. Би бодлоо. Come on, Gordy. Алив ээ Горди? Come on, Gordy. Алив ээ? Where's the key, Gordy? Түлхүүр хаана байна Горди? Хаана байна? Түлхүүрээ хөдөх. Тэнд алга байна уу? Үгүй ээ, тэнд алга байна. Түлхүүр хаана байна? Би сандраад санахгүй байна. Сандраад байна уу те? Би санахгүй байна. Чи өөрийнхөө богино хугацааны ой тогтоолдоо санахгүй байна уу? Горди, надад ингэх цаг алга. Түлхүүр хаана байна? The fuck? Ямар новшин вэ? Jesus Christ. Бурхан минь, энд бараг 100 мянга байна уу? Мазохист новш минь. Чамд мөнгө байсаар байтал зодуулахыг сонгож байгаа юм уу? Чи чи яаж хав вэ? Би нарийн энэ залуусын хувьд энэ тоглоом биш. Горди, заа юу? Тоглоом биш. Чи над хадгалдаг асуудал дээр сайн ажилла даа залуу минь. Сонсож байна? Тийм ээ, тийм. Тийм үү? Тийм ээ. Fuck. Новш гэж. You finished, За, are you? Чи дуусчихна уу? Тийм ээ, би дуусчлаа. You're both square. Та хоёр өргүү шүү. Чи сайн юм аа. Сонс Френч. You're good luck. Чи миний аз дагуулагч байна. Ийм зүйл байнга болоод байдгүй юм. Чамайг тавьсныг харсандаа баяртай. За алив л дээ хэн чамайг сүйрүүлсэн? Чи өөрөө. Тэгэхээр би тэр залуутай үзэх гээд бүх зүйлийг хийж байхад чи тэрний эмэгтэйтэй заавал унтах хэрэгтэй байсан юм уу? Би тэгсэн үү нэ? Тэр үнэхээр халуухан байсан. Үнэндээ л ийм боломж тийм ч их гараад байдаггүй юм. Тэр чухал юм биз дээ. Юу? Мэдэхгүй. Хэн нэг өдрийг муухай өнгөрүүлж байгаа нь миний буруу биш байх. Тэгээд л болоо. Чи өөрийнхөө ухааныг шалгасан дээр шүү. Тэгэхгүй бол чамд ч амралт дордуулна. Санаж л явъя. Тэр тийм ч амархан өгөөгүй бололтой тийм үү? Харин тийм ээ. Тэр залуу өөрөө мөнгө хүүлэгч болохоор их мөнгөтэй байсан. Өөртөө байхаар биш. Тийм болохоор тэрнийг жаахан зодох хэрэгтэй байсан юм. Би хүмүүсийг заримдаа ойлгохгүй юм. Надад хэлээч. Би нэг залуу мөнгөө өгтөл хүүхдийн цонхны гадна барьсан. Тэнд нь мөнгө байсан. Тэгээд тэрний төрсөн хүүхэд шүү дээ. Чи тэр хүүхдийг тэгээд унагаагаагүй биз дээ. Бурхан минь, үгүй л байгаасай. Би санахгүй байна. Гэхдээ тэр өдөр миний залхуу хүрээд байсан гэдгийг санаж байна. Аавын зодож болох л байсан л даа. Энэ бизнес дэх ёс суртахуун яг л утасгүй гар бөмбөг шиг юм. Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Одоо ч хийж чадна үстэй, Френчи. Тэгэлгүй яах. Тэд байна. Аль байсан энэ залуус бидний тэмдэглэлд байхгүй үстэй. Бид мөнгө авчихсан биз дээ. Эднийг зодлоо гэж сохор зоос ч авахгүй шүү дээ. Тийм ээ, хоёул эндээс зугтаж болно л доо. Гэхдээ Томми мэдэх юм бол бас л зугтах хэрэг гарна шүү. Тэгээд ч чамд муу мэдээ хэлэх нь. Чиний ажлын чинь нэг хэсэг намайг хамгаалах байх аа. Гэхдээ надад энэ удаа тэр булиаг нь битгий үлдээгээрэй заа юу. Тийм үү? Тийм ээ. Авшигж. 127 127 таны захиалга бэлэн, бас 129 129 таны захиалга бэлэн боллоо. Юу гэж надад өнөөдөр үнэхээр хачин өдөр байлаа. Чамд өдөр болгон ийм байдаг уу? Чамтай шударга л бай, Френчи. Өнөөдөр хоёулаа жирийн үеэс ихийг оллоо. Тийм байх шүү. Миний хослолыг харсан уу? Тийм ээ, харсан. Миний харж байсан хамгийн хямдхан хослол. Наадхандаа санаа зовоод яадаг юм? 89 99 доллар байсан. За юу. Занг нь ороод. Гэхдээ чи яг л машин зардаг залуу шиг харагдаж байсан. Надад хай. Би биеийн тамирын хувцас өмснө. За юу. Новш гэж. Иракт байхдаа чи ийм их яс сугалж байгаагүй. Аливаа тийм ч муу байгаагүй үсттэй. Хүн болгоны эхний өдөр хэцүү байдаг. Чиний техник байгаа л үед холимог тулааны урлаг уу? Тийм ээ, тулааны урлаг. Чи боксчин биз дээ. Хөл чинь сайн юм байна лээ. Тийм ээ, над түүч байгаа. Гэхдээ хурд аль дээр үед байхгүй болчихсон. Юу гэж Френчи ингээд өндөрлөе дөө тэхүү. Намайг гэрт хүргэж өгөөд өглөө ирээд авах. Хой хөөрхөн ээ энийг ирээд авчихдаг уу? Би очлоо, Эрхмээ. So what's on the menu for Өнөө орой цэсэн дээр юу байна? Коко намайг West Side-д ажиллуулсан. Хоёр арабын шейх ч юм уу, тиймэрхүү зүйл л байсан. Их мөнгө. Hey. Мой байж наашир та. Би юу олсныг хар даа. Юу? Хөөх. Энэ нөгөө хүн үү? Тийм ээ, би байна. Би энд муу залуугийн дүр тоглосон. Триллер гэх гэж хэлсэн юм уу? Тийм ээ, гэхдээ дээр үед арай өөр байсан даа. Тэгээд ч энэ хямдхан кинонууд ямар байдгийг мэднэ дээ. Тийм ээ, мэднэ. Хонгор минь. Надад жаахан мөнгө хэрэгтэй байна. Хэд хэрэгтэй юм? 300 доллар байхад болно. За. Баярлалаа. Би цахилгаан өгье, хонгор минь. За, одоо болсон. Чи намайг анхааралтай сонс за юу. Барбоса над руу өнөөдөр залгасан. Тэр чамайг асуусан. Сонин юм даа, юу хүссэн юм болов? Онц юм хэлээгүй. Гэхдээ чиний оройтолдоод байхаар хүн биш гэдгийг би хангалттай мэдэж байна. Тэр маш олон хүнийг зовоосон. Санаа зоволтгүй дээ, би болгоомжтой байна. Баярлалаа, хөөрхөн. Hey Sean, how you doing, man? Ой, Шон, хэр байна та залуу? Ой, хэр байна та? Лола ажил дээр алга. Тэр өнөөдөр ирэх үү? Чи тэрнийг мэднэ дээ, тэр ирнэ за юу. Нэгийг хийчих үү? So, how's business? Тэгээд ажил хэр байна та? Ажил сайн, чи хэр байна? Cruising, man. Cheers. Ой, яг явж л байна. Төлөө, төлөө. You good? Чи зүгээр үү? Let's go. Явцгаая. Юу зарж байгаа юм надад харуулаач. Аль хэдийн зарагдсан. Би чамаас тэгж асуугүй. Надад харуул. Юу зарж байгааг чи харъя. What kind's that again? Ямар төрлийнх гэнэ? Герман MP40. Чи өмнө харж байгаагүй л байх даа. Don't be so condescending. Битгий сайрхаад бай. Чи юм уу педо донтон новш. Миний захиалгыг яасан? Санаа зоволтгүй дээ, Томми. Энэ бол ховор. Олоход хэцүү шүү. Надтай ингэж ярихдаа инээсэн нь дээр байх шүү. Good job, boys. Сайн ажиллалаа залуусаа. Гурван захиалга гурвуулаа. Би дөнгөж Рено дахь Рик хүмүүстэй яриад дууслаа. Харви бүгдийг төлсөн. Бидний нэр хүнд өчигдрөөс хойш өссөн. Би та хоёрт дөнгөж над ирээд байгаа хөөрхөн ажил өгнө. Та яг одоо Ой, UB дарга. кино сайтын киног үзэж байна. Ой, Френч. Чамайг орсон гэж сонссон. Сайн уу, залуу? Чамайг энэ хөгшин төгсөгтэй хамт тавьсан нь харамсалтай юм. Чи эрүүн дээ, Алекс? Би дажгүй. Марцнаас Харвигаас дуудлага ирсэн. Санаа зоволтгүй, бид өчигдөр чиний хийх ёстой байсан ажлыг хийсэн шүү. Тэр ч яг авчирсан уу, Педро? Гарцгаах уу да. Тэгэлгүй яах. Томми, Френч. Чи сайхан амьтан худалдаж авч байна даа. Чамд яагаад том зэвсэг хэрэгтэйг ойлгож байна. Чи бодвол хаширтлаа зодуулаа биз? Уучлаарай, чи үнэхээр аймхай уулсан чинь харамсалтай байна. Чамайг хараал байдаг хөгшин залуу минь. Чамайг бэлэн үед хэзээ л бол хэзээ үзэж болно шүү. Би Лолод чамайг мэнд хүргэсэн гэж хэлнэ. Чи одоо болтол унттлаа архи ууж л байгаа. Сүүзэн. Тэгээд бас тэрийг үнсэх үедээ энийг санаж яв. Би тэрнтэй унтчихад амар руу тавьдаг байсан юм. За, дараа бол. Чи үнэхээр ганган залуу, Алекс. Үнэхээр ганган. Томми. You okay? Чи зүгээр үү? Би зүгээр ээ, Томми. Чи жолоо барьж чадах уу? Явцгаая. За, бид Кадид очиод ажлаа ярина. Actually, Frenchie, you mind driving? Үнэндээ Френчи, чи жолоо барихгүй биз? The other side of the road, right? Замын нөгөө талаар штэ, тийм ээ? За. Би чамд сайхан хослол ав гэж хэлсэн байх аа. Хослол эхний өдрөө ч тэсээгүй, Томми. Тэгэхээр өчигдөр чиний талаар сайн зүйл сонслоо. Сью чамайг яг мэргэжлийн юм шиг байсан гэсэн. Тийм ээ, эр хүн. Чамд таалагдсан уу? Үгүй яг сайн муу хосолж л байсан. Гэхдээ тийм ээ. Зүгээр байсан. Зүгээр гэнэ. Хамгийн дажгүй сэтгэгдэл байна даа. Чи юу гэж бодож байна? He's got potential, Tommy. Тэр чадвартай, Томми. Тийм ээ, хуучин чадвар. Тэр хаана вэ? Хүүрэндээ. Tommy. Томми. Tommy. Томми, миний залуу. Чамтай уулзах таатай байна. Суул даа залуу минь тав тухтай байцгаа. Нөхдүүд минь ямар нэг юм ууж идэх үү? Эсвэл өөрсдийгөө тайвшруулах юм хэрэгтэй юм уу? Тайван байна даа. Хэр байна? Өө залуу минь би хэзээ ч өглөө дуртай байсангүй. Би шөнө л ажлаа сайн хийдэг шүү дээ. Гэхдээ чиний төлөө бослоо Томми. Яагаад гэж аа? Учир нь бид дотно тийм үү? Бидэнд түүх бий. Тэр надад маш чухал. Чамд итгэж болно гэсэн үг. Мэдээж. Юу санаж байна уу? Саналгүй яах вэ? Чи хэр байна даа, алтан залуу? Байж л байна даа. Энэ бол Френч. Чамд хэлээд байсан нөгөө залуу. Чамтай уулзах таатай байна Френч. Над ч бас таатай байна. Гэхдээ зүгээр л Френч. Юу байсан бэ? Британи аялга. Мэлхийн нэр байв даа. Соёлтой залуу байх нь ээ. Тийм ээ, би бусдаас өөр л дөө. Тийм бололтой ноён Френч. Зүгээр л Френч. Туранхай царайлаг Ирланд новш. Мелроузд миний салбаруудын нэгийг хариуцдаг байсан юм. Тэрнийг баарны мөнгөнөөс хулгайлж байсныг би мэдчихсэн юм. Энэ новш авах ёстой мөнгөнөөс хоёр дахин их мөнгө авсан байгаа юм даа. Юу гэж байгааг ойлгож байна уу? Тохиолддог зүйл. Тийм ээ, би үнэхээр өгөөмөр байж чаддаг шүү. Миний хүмүүсээс асуу. Миний охидуудаас асуу. Би энэ новшийг аваад цэвэрлээд ажил өгсөн. Тэрний өгзгийг арчсан. Гэхдээ энэ өлөгчин өөрийн тэжээдэг гарыг хадсан шүү дээ. Аманда. Чи хаачих гэж байна? Чи энд суугаад сонс. Би бүхэл дэлхийд Барбоса Фабиасогоос хулгайлж болохгүйг мэдрүүлмээр байна. Төлбөрөө төлөхгүйгээр. For fuck's sake. Үхсэн. Амаа мэдээрэй. Чи намайг гуйхдаа ингэж хэлээгүй шүү хайрт минь. Тэр чамаас хэдийг хулгайлсан юм? Чиний тооцоолж байгаагаар уучлаарай, тэр ямар хамаатай юм лээ? Бид хувь дээр ажилладаг. Чи барьсан биз дээ? Хэдийг авсан талаар ойролцоо тооцоо байгаа биз дээ? Та нарт ямар хамаатай юм бэ тэр? Би мөнгийг төлж байвал болоо юм биш үү? Би тэрнийг уудаг юм уу? Бид яг юу зохицуулах гэж байгаа вэ? Аманда. Чи охидуудтайгаа явж усанд сэл. Бие рүүгээ ус цац. Энэ бол хувийн асуудал. Та нараар шийдвэрлэх гэж байна. Тэгэхээр болох уу? Хөвгүүд тэрнийг олно. Гэхдээ бид хэмжүүртэй шүү дээ. Нэг бол хамгийн аймаар зодуур, 10 бол зүгээр хатуу анхааруулга. Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Би энэ залууд хараал эц нэгийг хэлье. 20 мянга болно. Урьдчилгаа 50% өгнө. Дуусаад үлдсэн нь. Бэлээ. Эмээ над хоёуланг нь өгчих. Энэ эрдэнийн овог нэр сүүлд хаана ажиллаж байсан нь байгаа. Энэ бол та нарт хангалттай мэдээлэл байх. Сүү? Ноён Френч. Танилцахад таатай байлаа. Тэгээд энэ Барбосагийн талаар юу бодож байна дээ? Энэ нэг тийм биз дээ. Өөрийгөө ямар ч асуудлыг шийдэж чадна гэж бодно. Тэгээд л магадгүй 20 мянга те 20 мянгаар хүүхэд зодуулах гэдэг чи. Мэдэхгүй юм даа. Би хичнээн их мөнгө олдог байсан чи өөрийнхөө пөхөр ажлыг бусдаар лав хийлгэхгүй. Конор хүүхдийн төлөө харамсаж эхэлж байна шүү. Би аль дээр үед сурсан Френч. Энэ залуучуудтай зүгээр л махан тат шиг харьцдаг. Тийм ээ, мэдэж байна. Одоо хүртэл дасах гээл хичээж байна. Тэгэхээр яая гэж бодож байна даа. Тэрний сүүлд ажиллаж байсан клубын хаягийг харах юм уу яах юм? Түр байж. Яг тэнд баруун талд нь. Энэ газрууд руу эхлээд уцтвал ер нь зүгээр биш үү? Тэгвэл чадахуунаа ч хүрэх хэрэг гаргахгүй юм шиг санагдаж байна. Зарим цуглуулагчид утсаа ашигладаггүй юм. Би л биш, Френч. Би очих дуртай заа юу. Алхаж очоод л хаалга нэг тогшоод л тэр новшинд 25 удаа утсаар залгаснаас илүү их мэдээлэл авна шүү дээ. Чиний зөв л гэж найдъя та. Би дахиад л түшихэх хэрэгтэй боллоо. Чи хурдан жолоодог болохоор тэгж байгаа юм. Зөөлөн гიშгэж дээ. Энд байгаа мөн биз дээ, тэ? Тийм ээ, энд болно доо. Бид хаалтай гэсэн бичиг харсангүй юу? Үгүй, бид зүгээр ярилцмаар байна. Маш хурдан өгш. За. Та нар чинь ямар залуус вэ? Бид хаасан бас завгүй. Ойлгож байна уу? Тэгэхээр надад туслаад зайлаад өг. Харав. Чи яагаад ингэж бүдүүлгээр харааж байгаа юм бэ? Одоо цаг соёлтой байхаа байж тийм үү? Тэр мундаг эр байханс юу? Чи биднээр яалгамаар байна. Бид буцаж гараад яваад өгөх юм уу? Бид нар тэгүүлмээр байна уу? Бид чамайг уурлуулсан уу? Чааж. Соёлтой баймаар байна уу? Соёлтой байя л да. Та нар эрх мод энэ бүсээс нэн түргэн гарна уу? Би тэгж хүсэж байна. Болох уу? Гуй. Новшнууд минь. Нааш ирч. Одоо өнгөрсөн залуу минь. Жой! Энд ямар чөтгөр нь болоод байна? Э бурхан минь, энэ хотод хүн бүр л хараал идсэн бие хамгаалагчтай байх юм а. Новш гэж би чамайг мэдэх юм байна. Чи нөгөө Сүлински байна. Тийм ээ, би чамайг харж байсан. Чи Том Томид ажилладаг тийм үү? Тийм ээ, нархан минь би тэгдэг. Чөтгөр гэж би чамтай үзэлцэхгүй, Слүнски. Чи намайг зодчих нь зөв биз? Гэхдээ би энэ новшийг танихгүй. Одоо тэгвэл таних л болж дээ. Бага зэрэг төвөгтэй боллоо тийм үү? Чи юу вэ? You okay, Frenchie? Чи зүгээр үү, Френчи? Би зүгээр харагдаж байна уу? Амаа тат. Одоо нөгөө жүжүцүгээ ажилласан дээр шүү. Новш. Конорын талаар ярилцъя. Магадгүй тэр бяцхан одоо хаана байгааг хэлж туслах байх. Конор Миллиган энэ бүгд тэрний талаар юм уу? Тоглоод байна уу? Конор сарын өмнө ажлаасаа гарсан, тэр Барбостой зууралдсан. Гэхдээ чамд хэлэх хэрэгтэй. Тэр чинь сайн залуу. Том Томи юу ч гэж явуулсан бол бараг л шал худлаа байх доо. Бурхан минь бололтоо. Барментай хамт амьдарч байгаа. Тэгээд Том Томид миний мэдэх зүйл тэр л гэж хэл. Над чи хичлүүрээ бололтоо. Новш. Би энэ 20 асуултаас залхаж байна шүү, Френч. Чи нэг зохицуулчих уу? Би нэг чадна. Болох уу юу? Зөв үү? Би бүгдийг зохицуулчих байх шиг байна. Дахиж зодолдохын оронд тэр 20 асуултыг чинь эрт хийдэг байж л дээ. Тэгвэл боллоо. Чи асууж болно. За баярлалаа. Ямар новшин вэ? Хөгшин, би доор байж байлаа. Цонхноос маш их утаа гарахыг харлаа. Бүх зүйл зүгээр үү? Гал тогооны цонхноос маш их утаа гарч байна хөгшин. Зогс. За, саяныхыг харсан уу? Яаж ихийг харсан уу? Маш тайван. Ямар ч нулимс цусгүй. Хэн ч гэмтээгүй тийм биз? Та нарын азтай залуус хэн тийм бэ? Чи энд ингэж зүгээр орж ирж болохгүй. Зүгээр. Би чиний нүрийг цөм зогчих шүү. Тэр тийм штэ. Чи тийм үү? Чамтай ирнэ. Чи гар. Гар, алив гар, зайл. Босооч. Байз байзаарай. Үгүй. Би та нар руу залгахыг оролдсон. Бараг 7 хоног амлаж байна. Надад одоо тэр зүйл хамаагүй. Би ихэнх нь татчихсан. Намайг уучлаарай. Үнэхээр уучлаарай. Над руу хар л даа, би арчаагүй амьтан штэ. Би Дэвид эргүүлээд төлнө. Амлаж байна. Дэви явуулсан уу? Дэви юу? Үгүй мүү? Та яг одоо UB кино сайтын Та киног нарт юу хэлдэг юм бэ? Би эхнийг уурлуулсан юм. Бид Конор Маллиганыг хайж байна. Хэн гэнэ? Бурхан минь болиоч дээ боль Конор энд амьдрахаа больсон. Больсон шүү дээ. Тэр энд амьдраагүй. Новшигч. Байж. Та нар яагаад Конорыг хайж байгаа юм бэ? Тэр чинь сайн залуу. Хорхойд ч хоргүй. Тийм ээ, тийм. Бүгд л тэгж хэлж явах юм. Энэ хулгайч ямар сайн залуу болох юм харъя. Үгүй Конор хулгайч биш. Өгшөө сонс. Энд байна. Тэр үнэнч залуу. Харж байна уу? I'm gonna keep this. Би энийг авлаа. Боль доо үгүй. Энэ тэрний ганц зураг. Байзаарай. Тэр мөглөгчийн Барбоса та хоёрыг явуулсан уу? Conor Mulligan. Конор Моллиган. Тэр хаана? Үгүй та нар Барбосаг л алах ёстой. Тэр мөн новш удаан тарчилж өгөх ёстой. Бас юу гэж? Тэр Аманда өлөгчний хувьд тэр л энэ бүхний үндэс нь. Энэ бүгд маш сонирхолтой юм хөгшин. Гэхдээ би чамаас нэг юм асууя. Үгүй бол манай залуу чиний гавлыг хагас цохино. Конор Моллиган хаана байна? За. Тэр нэг эмэгтэйтэй хамт явсан. Топангад мэдэх үү? Нөгөө зураачдын нийгмийн газар байдаг даа. Хэдэн баян цагаан хиппи нар Камбожид хандлын сангаар амьдардаг юм. Энэ Конор ямар сайхан залуу бай. Тэр газар бүрд нэг охинтой байна. Үгүй энэ тийм биш ээ өгшөө. Тэр сайн залуу шүү. Тэгэхээр энэ үнэнч Конор хаана вэ? Чамд хаяг нь байна уу? Нөгөө хаяг нь за алив ээ хөгшин хаяг нь. Чи нөгөө бүрхэг шугамыг санаж байна уу? Өнөөдөр бид хөлсний хүч. Зөв үү? Энэ ажил хараал идсэн галзуу хулгана Френч. Гэснээс чи энэ дараагийнх дээр хийхлээр. Би бүтнээр нь хийх юм уу? Чи хэзээ ч болж болно. Асуудалгүй. Үгүй чиний зөв. Би хийж чадна. Сайн байна. Яагаад гэвэл надад саяны утаа энэ тэр таалагдсан. Чамд таалагдсан юм уу? Тийм ээ, тэгсэн. За. Энэ гэхдээ байна. Өрөөнд оруулчихгүй шүү. За больё доо өгшөн. Тэгээд яана гэж. Хаалга салбал нь өшиглөхөөс өөрөөр гэвэл. Орох хамгийн шилдэг арга нь юу вэ? Бага зэрэг толгойноосоо мөргө. Зүгээр л тогш. Зүгээр тогш. Хамрын нүүртэн ч хэрэггүй. Яагаад гэвэл тэрийг дараа хэрэг болохоор нь хэрэглэнэ. Ойлгосон уу? Яг зөв. Тийм үед байхад тэр хүүхэнд их хэрэглэсэн шиг үү? Яг зөв. Зүгээр тогш. Зүгээр тогш. Хялбар бас энгийн. Энгийн л тогшилт. За ойлголоо. Сайн байна. Энгийн тогшилт. Зүгээр тогш. Энэ байна. За өгшөө бид Санди хайж байна. Хэн асууж байгаа юм? Залуу минь арай чанга байна. Бурхан минь би зүгээр тогш гэсэн. Ал гээгүй. Би тогших гэж оролцдог уу? За тайвшир заа юу. Би энэ дээр маш их туршлагатай. Чи хэн гэж новшин? Чи Санди юу? Конор Молиганыг хаанаас олж болохыг хэлээд аль. Ой ой ой, тайвшир. Тэр жижиг юм биш үү? I'm Sue. Намайг Сью. Энэ бол Френч. Can you Конор. Хэлэхгүй. Тэгэхээр та нар бие тоосон новшнууд одоо явбал би гомдол гаргахгүй байх. Тэгэхээр зайлаад өг. Мэдэхгүй юм даа. Би чамайг уурлуулах зүйл хийгээв. Би арай ширүүн байсан уу? Чи юу гэж бодож байна, Френч? Би хэт ширүүн байсан уу? Энэ нохойгоо надаас холдуул. Хой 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 хой. Чи тэрнийг ухаанаа алгадах га юу? Надаас гараа ав. Жаал минь. Мэргэжилтэн гэнэ. Болиод өг зөвхөн даруй арчууд л эмэгтэй хүнд гаргах. Амаа татаад Санди ойлгов уу? Амаа татаад. Яг гэвэл тэрний чиний над хурц хэлийг цааш нь харуулахаас өмнө зогсоож чадахгүй байх шүү. Одоо зоригтой байх цаг нь биш заа юу. Одоо ухаалаг байх ёстой. Бурхан минь гэж чи ухаалаг биш юм байна. Конор алт шиг зүрхтэй. Тэр намайг дордож явахад тусалж намайг энд оруулсан юм. Тэр сайхан сэтгэлтэй, энэрэнгүй, бас халамжтай. Та хоёрт огт ойлгохгүй тэр юмнууд хэрвээ би юм мэдэж байсан ч та нар шиг хэдэн новшийн жоомнуудад хэлэхгүй. Тийм ээ, тийм. Бид энэ залуугийн талаар ямар гайхалтай болохыг түрүүн сая сонссон. Гэхдээ бид зүгээр тэрний хаана байгааг мэдмээр байна. Хараал идсэн солонгоны төгсгөл Тэр эмэгтэй тэрнтэй зууралдаж л энэ бүх хар дарсан зүуд эхэлсэн. Тэр хэн? Барбосагийн сүйт бүсгүй Аманда. Тэр муу өглөгчин Конорыг зугтах хүртэл нь хөөсөн. Гэхдээ тэр өглөгчин тэгээд болоогүй. Тэр Барбосад хэлж бүр дордуулсан. Зүгээр Конор хаана байгааг л хэлээд өгөөч дээ. Үгүй, би хэлэхгүй Сью. Би чамд юу ч хэлэхгүй. Эмэгтэй хүнийг нэг цохиход тэр эсэргүүцэхгүй байх. Гэхдээ нэг цохилт байдаг. Ясыг хугалаад булчин дагасан ховлыг мулталдаг. Хөлөө бүрмөсөн алдана. Бүрмөсөн гэдгийг мэдээд ихэвчлэн больчихдог юм. Хэрвээ хэн нэгэн тэрний хаана байгааг мэдэх юм бол тэр өлөгч нь л байх. Одоо ч тэрнтэй уулзахыг оролдож байгаа гэдэгт мөр эзэн. Хэрвээ чамд таалагдахгүй байгаа бол чи өөрөө ажилд орсон ийм л байдаг. Одоо дас. Би юу ч хэлээгүй. Сүүлийн хоёр дээр чи бүх хүмүүсийг зодох дээр ч ямар ч Яаж тэр? Сонс. Энэнээс өмнө бүх зүйл өөр байсан. Таслахыг оролдож байсан тийм үү? Тийм зүйлтэй эвлэрч болно. Тэр мөн новшнуудтай учраа олох асуудалгүй. Гэхдээ нэг хиппи охиныг зодоод найз залууг нь хаана байгааг нь мэдэх хэрэг үү? Хэрэггүй дээ багш. Энэ миний тоглоом биш. Чиний тоглоом биш гэсэн үү? За, тэгвэл юу гэж залуу? Шинэ тоглоом олсон дээр байх. Яг гэвэл энэ залуу зүгээр суух дургүй. Чи ойлгохгүй байх шиг байна. Энэ жижигхэн новшийг олоод Барбосад аваачиж өгөхгүй бол бид том асуудалд орно. Тэр инээмсэглэл, гар барих зэргийг март. Энэ Барбосо бол хараал идсэн чөтгөр. Намайг хараал идэв. Тийм ээ, Барбосо тэгнэ. Тиймээс чиний л оронд байсан бол би буцаад ажлаа хийнэ. Чи энэ ажлыг эхлүүлсэн чи хүссэн одоо дуусга. За, юу гэж? Өнөөдөртөө боллоо, гэртээ арай унтаад үз. Намайг буулгачихаад өглөө ирээд аваарай. За юу. Чи жолоодмооргүй байна уу? Одоо болтол архи чинь гараагүй юу? Хэрвээ над шиг их уудаг бол архи хэзээ ч гардаггүй. Гэхдээ чамд тийм их ажил уудаж байж бай, зүгээр өгш. Зүгээр. Одоо би бараг дуртай болсон. Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Тэгэхээр юу гэж бодож байна юу? Энэ шуухай тийм үнэтэй гэж бодож байна уу? Тэр хараал идсэн өмхий хүрэн л байх. Тийм ээ, чиний зөв байх. Бид новшийн ажилд орлоо доо, тийм үү өгшөө? Бидний ажил бараг нь Барбосогийн хөнгөмсөг сүйт бүсгүйд гав зүүлгэх байж. Юу гэж 7 хоногийн өмнө байсан бол би энэ ажлын төлөө сургуульд дийлбэлэх байсан. Гэхдээ сүүлийн 2 өдрийн дараа мэдэхгүй юм даа. Чи энийг маш сайн удаан хийсэн. Тэгээд зүгээр л зүгээр биш ээ, санаа зовох хэрэггүй. Тийм үү? Би 2 хоног л хийсэн шүү дээ. Тэгээд комд ортлоо уумаар санагдаж байна. Чи тэгээд уудаг юм биш үү? Бүх хийсэн аймшигтай зүйлсийг мартахын тулд уудаг юм уу? Тэрнийг мартуулах хангалттай их архи байдагт гайхаж байна. Надад туслаад намайг шүүхээ боль. За юу? Чамайг хараал идэг. Чи намайг бүх хийсэн шөнө болгон архи ууж унтдаг. Нэг шалтгаан тэр мөн. Танай эхнэр энэ бүхнийг юу гэж боддог юм бэ? Би гэрлээгүй. Яг больсон юм л даа. Тэгвэл яагаад бөгжөө зүүдэг юм? Сануулга болгож байх. Юунд сануулга болгож? Хэн нэгэнтэй дотно болохгүй гэж. Наадах чинь ганцаардмал амьдрал шиг сонсогдож байна. Тийм ээ. Энэ чинь миний л амьдрал. Энэ хог муухай гэхдээ минийх л дээ. Тэгээд над таалагддаг заа юу? Над бараг л найз охин байгаа. Тэр бие үнэлэгч. Клубт ажилладаг. Тэгээд би шатаж байсан ч над дээр шийгээгүй байх. Тийм ээ. Френч юу гэж? Тэ бидний шиг хүмүүс дуртай байх тодорхой хүмүүс ховор тийм үү? Би тэгнэ үгүй өгшөө үгүй. Чам шиг гэж. За болно. Тэгвэл эхнэр чинь яасан юм? Тийм ээ. Байдаг л зүйл. Уучлаарай өгшөө. Би шаналгах гээгүй. Үгүй зүгээр. Залуухан гэрэлт байсан. Бид Мили охиноо алдсанаас хойш ер нь дууссан л даа. Новшигч нөө уучлаарай. Үгүй би тэгэхээр уучлахгүй. Чи тэрэнд лейкеми өгөөгүй үстэй. Тийм ээ. Тэр тэмцэж чадахгүй болохдоо 6 таа байсан. Тэгээд бид нээ тэрнээс хойш дууссан. Бүх зүйл дууссан. Ганц үлдсэн зүйл нь энэ хорвоо дээрх хамгийн үзэсгэлэнтэй зүйлээ алдсан юм даа. Дурсамж л байсан. Тэгэхээр тийм ээ. Ийм болохоор л би шөнө бүр архи ууж уддаг байх л даа. Яагаад гэвэл үгүй бол би Мелигийн царайг бас миний учруулсан бодоод үстэй Френчи. <laughs> Чамд энэ бүхнийг хүлээх ирээдүй байна тийм үү? Хэрвээ өнөөдрийг давбал шүү дээ. Тэр тэнд байна. Энэ ч хэцүү амьдралтай байх та тийм үү? Миний бодлоор бол Барбасатай амьдрахын зовлон нөхөх хэмжээний зүйлийг худалдаж авч болно гэж бодохгүй байна. Гэхдээ тийм ээ чиний зөв байх. So what's your story, Тэгвэл чиний түүх юу юм бэ, Френч? Who says I've got one? Надад байгаа гэж хэн хэлж байна? You're here, ain't you? Чи энд байгаа юм шүү. I don't know, I made a few Би хэдэн mistakes. буруу зүйл хийсэн байх аа. Signed up for the service Нутагтаа back байхдаа home. цэрэгт орсон. Had the best of intentions. Сайн л юм хийнэ гэж. Didn't quite pan Яг out that тийм way. болоогүй л дээ. Oh, yeah. Collateral damage. Дам нөлөө байх нь. My specialty. Миний мэргэжил. Энэ зүгээр яриагүй Френчи. Энэ хол зүүн зүгт Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Тэр баярт таарагдахгүй л байна. Тань л цаашаа муу Ирланд новш. Энэ бидэнд сайн хэрэг. Би чамд хамаагүй ахтана. Уг нь новш. Хөөй. Тийм ээ, тийм чамд хамаагүй ахтана. Чи намайг хэн болохыг мэдэх үү? Чиний авч чадах хамгийн сайн нь хонгор минь. Чөтгөрлөг тань. Тэглээч би чамаас залхсан. Энд ямар новшоо хийж байгаа юм? Чамайг зүгээр байгаа байх гэж шалгаж байна. Би зүгээр одоо зайлаад өг. Нааш ир, чиний энэ хараал эзэн царай. Надаас гараа тайд. Манай сүйт залуу энийг мэдвэл яахыг чи мэдэж гэнэ үү? Конор гэрийн гадаа байсныг хэлэхээ мартаж болохгүй шүү. Юу, чи тэрний хуучин өлөгчинтэй ярьсан юм уу? Хятад зураач уу? Чамд зугтах газар байхгүй, Аманда. Энэ хотод автобуснаас буудаггүй л байж. Тийм бол юу гэж чамд хоёр сонголт байна. Эргээд тэр автобусанд суу эсвэл Барбасатай гэрэл. Энэ Конор жал чамд тохирохгүй. Ер нь бодох нь ээ. Тэр жал үргэлж л чамд арай их ахтаж байсан байх. Зайлаад өг өвөө минь. Бас би автобусанд сууж яах юм? Би Масерати барьдаг. Чи тэр автобустай эсэхийг нь ойлгоогүй бололтой, охин минь. Тэгэхээр та нар тэрнийг олж манай нөхөр та нарт баярлах болно. 6-гийн 10 дугаар хаалга. Ороод хүссэнээ л хий. Миний мэндийг дамжуулаарай. 6:10. 6-гийн 10. Elevator's over here. Цахилгаан шат тэнд байна. Үгүй. Цахилгаан шат биш, Френч. Би цахилгаан шатанд дургүй. Шатаар явъя. Sure you can handle it? Чи зүгээр гэдэгт итгэлтэй байна уу? Тийм ээ, над зүгээр. Who are you? Чи хэн бэ? Байз, хүлээгээрэй. Та нарт юу хэрэгтэйг мэдэж байна. Гуй байзаарай. Юу хэрэгтэй мэдэж байна. Stay there. Наана байж. Юу хэрэгтэй чи мэдэж байна. Сонс. Энд болж болохгүй, энд болж болохгүй. Гуй бурхан минь, бүгдээрээ гарцгаая. Яагаад энд байгааг мэдэж байгаа? Аманда бүгдийг хэлсэн тийм үү? Хонгор минь, нааш зүгээр. Аав нь зүгээр найзуудтайгаа тоглож байна. За юу. Хонгор минь айх хэрэггүй, айх хэрэггүй. Битгий. Юу болж байгаа? Энэ хүмүүс хэн бэ аав аа? Эд нар зүгээр. Эд нар аавынх нь найзууд за юу. Тэгээд бид зүгээр ярилцаж байна. Лени хонгор минь над руу хар даа. Аав руугаа өрөөнд ороод тоглож бай за юу. За. Гэхдээ хөөе. Sweetheart, Хонгор минь we're just playing grown-up бид энэ games зүгээр томчуудын тоглоом тоглож байна за юу. Энэ маш хөгжилтэй тоглоом, Лени. Чи тогломоор байна уу? Алив. Бүгд өвдгөн дээрээ суу за юу. Tell you how it works. Одоо яадгийг нь хэлж өгье, Лени. Бид бүгд гар гараасаа бариад нүд нүднээ аниад тоолох хооронд нэг нь явж нуугдана. Can you sit the Чи зүгээр суугаад Can you please sit down? чи зүгээр сууж болохгүй юу, Ной Френч? There you go. За болж байна. You know what? Одоо юу гэж? Одоо чиний явж нуугдах ээлж гэсэн үг, Лени. Хэр удах юм? Бид 50 хүртэл тоолно. Тэгээд бид бүгд чамайг хайх болно. Тэгэхээр чи сайн нуугдах газар олно шүү. Wait a minute. Байзаарай. Хүй, энэ юу вэ? Юу? Right here. Яг энд байна. Хөөх, энэ хаанаас гараад ирэв вэ? Энэ ичид хонгор минь за юу. Сонс, дотогшоо ороод нуугд. Энэ ичид хонгор минь. Ма чи авчих. Бид удахгүй чамайг хайна шүү. Одоо тооллоо 1 2 3 4. Одоо нэг зүйлийг тодорхой болгоё. Чи үүрд нуугдаад байж чадахгүй гэдгээ мэдэж байна уу? Би нуугдаагүй шүү дээ. Би зүгээр л амьдрах гэж байна. Охинтойгоо хамт. Ээж нь хаана байна? Нас барчихсан юм. Гайхалтай юм. Яаж энэ асуудалд тултал чав ээж? Юунаас болж Барбасаа чамайг хайгаад байгаа юм? Би хуучин Дублинд клуб ажиллуулдаг байсан. Тэгээд би энд ирээд Барбасагийн клубд ажилд орсон. Би мөрөөдөлтэй ирсэн. Над илүү яриач тээ. Товчхондоо гэвэл би Барбасагийн клубын бүжигчинд дурлчихсан. Кристал. Тэр төгс байсан. Над лав төгс байсан. Гэхдээ асуудал нь Барбаса бол харамч новш тийм үстэй. Тэр нь биш над сэтгэлтэй болсон нь уурласан. Кристал жирэмсэн байсан. Тэгээд тэр мэдээд тэрнийг үхтэл нь зодсон. Бүр тэрнийг хутгалсан. Тийм ээ. Чи итгэж гин үү? Хорт муугаа жирэмсэн охиныг хутгалсан шүү дээ. Лени хэтэрхий эрт төрсөн. Амьдрахад маш удсан. Кристал эмнэлгээс гарч чадаагүй. Хүүхдээ гаргаад удалгүй нас барсан. Аманда энэ болгонд яаж орж байгаа юм? Би зүгээр л болохгүй зүйл хиймээр байсан л байх л даа. Мэдэхгүй. Тэр Барбасад хэлсэн хүн тэгээд тэр энэ галзуу хилэн хөдөөсөн. Тэгээд одоо бид энд байна. Сонс, намайг сонс, намайг сонсооч. Би гуйж байна. Би та нараас гуйя. Охиныхоо төлөө. Сью. За, намайг сонс заа юу. За. Чи хотоос гарч явах болно заа юу. Тэгээд хэзээ ч Лос Анжелес дээр ирэхгүй. Амлаж байна. Тийм ээ. Хүлээж байгаарай, энэ чиний шийдэх асуудал биш шүү, Френч. Okay, don't go down there. Тэг хэрэггүй. Сүү. Хэрвээ тэрний хэлсэн үнэн бол тэр чамд Тэмийг эрх байхгүй. Хэрвээ тэрний хэлсэн үнэн бол тэрнийг Барбосад өгөх юм бол бид хоёр маш том хөгийн новшнууд болно шүү дээ. Тэгнэ үсттэй. Хүүхэд яах болж байна? If we let you go, Бид явуулж байгаа бол you go right чи одоо явах ёстой. Thank you. Баярлалаа. Баярлалаа. Би ойлгож байна. Бидэнд баярлах хэрэггүй. Бид чамайг явуулж тэнэгтэж байна. Чи зүгээр л охиноо аюулгүй авч яв. За юу. За. Come out, come out, wherever you Хаана ч байсан гараад ир хонгор минь. Wherever you are, Cam. Хаана ч байсан хол биш байх. You walk a line you never Чамд давж болохгүй ганц л зураас байгаа. It's the line between Тэр нь being нэр төртэй бизнесийн бас хэнийг өршөөхгүй. and being an all-out Хэрцгий хөгийн новш байх зураас. soft. It's over. Энэ дуусаа. Энэ зөв зүйл байсан шүү. Чи мэдэж байгаа тийм үү? Битгий дэмир Френч. Чамайг хараал идэг. Томми энэ бүгдийг олж мэдээд яана гэж бодож байна. Аманда биднийг орж ирэхийг харсан. Тэр биднийг ховлоно хараал идэж. Тэгсэн чи одоо би хүн шиг амьдрна. Тийм удаан амьдрахгүй байх мó тэнэг новшоо. Чиний үгийг сонссондоо толгойгоо шаалгуулах ёстой байх. Сайхан байх болно. Өөрийгөө толинд хараад ядаж нэг удаа үзэн ядахгүй байх болно. Тэр Мелитэй чацуу байсан. Френч. Ойлгож байна уу? Би хийж чадаагүй. Би хийж чадаагүй. Чадаагүй. Аавын зодож байгааг тэрэнд харуулж чадаагүй. Би зүгээр л чадаагүй. Энэ Та яг одоо UB кино чи гэртээ арьсан дээр үзэж байна. Чи юу хийж байгаа юм бэ? Конор хаана байна? Тэр дотор байсангүй. Юу байсангүй гэж би тэрнтэй ярьсан. Үгүй чи яриагүй, тэрний хоолой биш байсан. Тэрний тэр Ирланд аялгыг нь би сонсоод мэдэх байх шүү. Тэглээ ч одоо энэ хамаагүй. Барбоса энд байгаа. Тэр та нарыг урхидсан малнуудаа. Тэд энд Конорыг алаад та хоёр дээр тохох гэж байгаа. Тэр аль хэдийн цахилгаан шатаар явсан. Чи энд баяртай байх шиг байна тийм үү, мөлөгчин? Чи биднийг барьж өгсөн үү? Тэр биднийг барьж өгсөн байна мó хараал идсэн өлөгчин. Би итгэж чадахгүй нэ. Бид яах вэ? Мэдэхгүй жалаа. Чамайг ирэх хүртэл ийм асуудалд орж байсангүй. Томид хэлээд хөвгүүдэд цуглуулж болно. Энэ новш Барбоса юу сэдсэнийг хэлж байна. Тэгээд хараал идсэн бүгдийг нь халж болно шүү дээ. Тийм үү? Хүүхэд яах болж байна? Тэр буутай байна, Френч. Тэр хараал идсэн буутай байна. Үгүй. Би энэ залуусыг дүнгэнэ сонсё. Дүнгэн бид дийлнэ. Бид хүчтэй байна. Бас хурдан байх болно. Эзэмшийг авна. Үлдсэн нь буудна. Тэгээд бусд нь айгаад шээс алдана. Бид Конор хүүхэд хоёрыг аваад эндээс зайлаад өгнө. Бид хийж чадна өгшөө. За, тийм үү. Алив. Баярлалаа. Бид энэ 7 хоногт сайн ажилласан шүү. Гэхдээ даваа гарагт ажилдаа ирнэ гэж бодохгүй байна. Энэ миний амьдралдаа хийж байсан хамгийн новшийн ажил байна. Надад чиний ухаан 20 жилийн өмнө байсан ч болоос. Эхлэх үү?. Alex. Алекс. Френч. Чамд сануулсан даа. Энэ хүнд бизнес гэж. Яв. Конор, хаалгаа нээ. Яг одоо. Тийш ор. Нааш. Нааш. Нааш Лени. Is there another way out of here? Өөр гарах гарц байгаа юу? Ленийг өрөөгөр галын гарц байгаа. Доошоо үүдний өрөөнд аваачин. Доод давхарт хүргэнэ. Тэрнийг аваад одоо яв. Яв. Сүү. Сүү, нэг юмны ард ороорой. Та яг одоо UB кино сайтын киног үзэж байна. Сүү. Чи Томигийн бодож байсан хүний талд нь ч хүрэхгүй байна, тийм үү? Харж байна уу өшөө? Чи зүгээр л яваад өгөх ёстой байж. Тэгээд бууж өгөх байсан юм даа. Алтан хүү минь. Томми, танай залуус эхэлсэн шүү. Баахан цус урсгасан. Би зогсоохыг л оролдсон. Тэгээд л чам руу залгасан юм. Миний залуусыг ингэсэн үү, тийм ээ? Яг л Сьюгийн хэлсэн шиг. Үргэлж л илүү том, илүү муу залуу чамайг унагахаар зогсож байгаа. Томми. Бидэнд түүх бий. Мөхөөгийн новш. Чамайг хийсэн гэдгийг мэдээгүй гэж бодоо юу? Чи алтан хүү Люсински Бейкерийг алаад тэгээд зүгээр алхаад өгнө гэж бодоогүй үсттэй. Энэ олон жил миний төлөө ажилласны төлөө. Дээд давхарт. Чи тусгай хэнээг радиогоор дууд. Мэдээ эрхмээ. Чи дээшээ гар. Одоо 56 10 зүүн эрэгт тусгай хэрэгтэй байна. Бүтэн тоноглолтой. Амттай хооллоорой. Баярлалаа, баярлалаа. Баярлалаа. Амтаар идэж байна шүү. Тавтай хооллоор онгорно. Өөр авах зүйл байна уу? Байхгүй болсон, баярлалаа. Би ирчээд өгье алив. Энэ бүхний дараа гороож өгүүлмээргүй байна шүү. Бас ногоогоо бүгдийг нь идээрэй заа юу. Их гоё амттай. Хаваа үхэрнүүд стейк болохоос өмнө сайхан амьдардаг уу? Тэгэлгүй яхав дээ, мэдээж тэгдэг хонгор минь. Тийм ээ. Үхэрнүүд хийх дуртай бүх зүйлээ л бүгдийг нь хийдэг мэдэж гин үү? Нөгөө цэцэг идэх, UB кино сайтыг сонгосон танд баярлалаа. Өрөөнхрөх гээд л яг чам шиг. Тэгээд байж байтал фермер хүрч ирнэ. Үхрний нүд рүү харж байгаад барбекю хийх цаг гэж хэлнэ. Тэд зугаатай байдагт баяртай байна. Тийм ээ аваа. Би ч гэсэн онгор минь. Би ч гэсэн. Хоолоо дуусгаарай.